Дараагийн цалин буудал та мөнгөгүй болчихоод байна уу? Кофе, такси гээд хэрэглээний жижиг зардлуудаа шийдвэрлэх төгрөгийн кредит картыг Төрийн банкнаас санал болгож байна. ТИК кредит картын давуу талууд юу вэ? Нэгдүгээрт, арилжааны банкуд дундаас хамгийн өндөр зээлжих эрхтэй. Хоёрдугаарт, та тогтмол орлоготой, нийгмийн даатгал төлдөг бол аль ч банкны харилцагч байж болно. Харин тэтгэврийн насны иргэн бол Төрийн банкаар тэтгэврээ авдаг байх шаардлагатай. Гуравдугаарт, та сар бүр худалдан авалтаар ашигласан төлбөрөө хугацаанд нь төлсөн тохиолдолд бэлэн бус гүйлгээнд ашигласан дүнд хүү тооцохгүй. Дөрөвдүгээрт, Т кредит картын өр орлогын харьцаа 100% хүртэл байж болох тул та өөр зээлтэй байсан ч авч болно. Мөн кредит картаас давуу тал нь зээлийн эрхээ 100% бэлнээр авч ашиглах боломжтой. Та заавал банкны салбарт очихгүйгээр Газбанк аппликейшны зээл цэсний цахим кредит карт хэсгээр нэвтэрч хүсэлтээ илгээн хормын дотор Т кредит картаа аваарай. За, баярлалаа. Амжилт хүсье. Таны хэрэглээнд ойр Т кредит карт.